хэмжээнд бас нэг гайлын татврыг одоо тэр хоштолгоч юм уу, төглүүлэгч юм уу, ийм сандлыг бас улсын хурлд оруулж ирэхэд бэлтгэж байгаа юм байна. Хэрвээ энэ сандал нь ороод ирэх юм бол улсын хурлын хүрээнд та жишээлбэл дэмжих боломжтой юу? За яг одоо хамгийн гол тулгамдаад байгаа асуудал нь надад асуудал чинь. Өөрөөр хэлбэл бизнес эрхлэгчид, жижиг дунд бүх төрлийн бизнес эрхлэгчид арилжааны банкнаас тодорхой хэмжээнд зээл авч эргэн төлөлтүүдээ хийж явдаг юм гараа бүхмөшлөгтэй явж байгаа. Яг энэ үүсэл нөхцөлөд одоо бүх үйлчлэгээний цэг салбарууд ерөөдөө хаагдчихад байж байна. Бизнес эрхлэгчид арилжааны банкнд хугацаанд товс хугацаанд эргэн төлөлтөө хийж чадахгүй ус болоод эргээд арилжааны банкуудад хүндрэл үүснэ. Энэ маань өөрөө манай эдийн засагт маш том юм цохилт өгөх юм аюул нүүрлчихэд байгаа. Ер нь нүүрлцэн. Тэр энэ дээр бид нар ямар арга хэмжээ авах талаар эдийн засгийн байнгын орон дээр энэ хямралын үеийг яаж гитлэн давах уу гэдэг талаар эдийн засгийн байнгын орон хуралцсан. Цаашид ямар хэрэг арга хэмжээ авах талаар холбогд байгууллагуудаа санала солилцсон. За мэдээж хэрэг тэр татврыг хойшлуулахын тэр асуудлууд засгийн газрын түвшинд шийдэгчих боломжтой асуудал, гайл нөөтийн асуудал. А та бид бүхэн одоо жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүс маань арилжааны банкуудад хугацаанд зээлээ төлж чаддгүй. За жижигхэн бизнес эрхэлдэг хүн нөгөө ипотекийн зээлээ төлж чадахгүй. А жижигхэн цайны газар эрхэлдэг хүн нөгөө бизнесийн өргөдөх зорилгоор авсан зээлүүдийн эргэн төлөлтөө холбоотой ийм хүндрэлүүд хэдийн үүсэт байх шиг байна. Тэгэхээр энэ дээр одоо даруй засгийн газар, Монгол банк холбогд тухай байгууллагууд яралтай арга хэмжээ аваад ийм цогц бодлогыг л авч хэрэгжүүлэх ёстой. Би өчигдөр сонссоны арилжааны банкуд бол тэтгэврийн зээлээс бусад зээлүүдэд ерөөхдөө зогсоох юм шийдвэрүүдийг гаргаж байгааг сонссон. Өөрөөр хэлбэл цалингийн зээл, одоо ипотекийн зээлүүд, автомашины лизингүүд, бизнесийн зээлүүд, барилгын зээлүүд бүгдийг зогсоох талаар асуудал яригдж байгаа сураг сонсогдсон. Тэгэхээр энэ бол өөрөө арилжааны банк эхний хэлцэнд өөрийнхөө төвшөнд хамгаалтын арга хэмжээг авч эхэлж байна. Тэгэхээр энийг бол бас холбогдох байгууллага, ялангуяа сангийн ам, хэрэгсэл газрын төвшөнд бас асууж тодруулах нь зүйтэй байна. А бидүүл нөгөө гишүүдийн хоорондоо харилцдаг чат дээр энэ асуудлыг бас өгөөд бичиж байгаа. Улсын төсөвт ер нь тодруулахыг шаарлалтаа гүгдэг дээр бас маргаан байна л да. Сангийн сайдын зүгээс бол ямар ч тохиолдолд дотоод зохицуулнаа, төсөв тодруулах хийхгүй гэсэн байр суурьтай байх шиг байна. Таны хувьд ер нь хөрөө нөхцөл байдал өндөрх юм бол тодруулах хийх асуудал үүсэх үү та юу гэж харж байна? Тэгэл хамгийн түрүүнд авч хэрэгжүүлдэг арга хэмжээ бол ялцчихгүй тодтолтой холбоотой асуудал яригддаг. Юу гэвэл нөгөө хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын хоёр их найдвар бол гар дүрх асуудал яригдсан шүү дээ. Тэгэхээр энэ сангийн ам өөрөө тодорхой тооцоолол төсөөлтөй байгаа учраас сангийн сайд ийм талаар мэдээлэл хийсэн баг. Тодтолтой мэдээж хэрэг их хурлын өрхөн бүрэн эрх асуудал. Өнөөдөр 3 сарын хүлээгч байгаа гүйцэтгэл ямар байгаа. Цаашид 4-5 сард төсөвт ямар хүндрэл дарамтууд учрах юм гэдгээ их тооцоолж иж сангийн сайд их хурлтад энэ асуудлаа оруулж ирэх хаал гэж бодож байна. Тэгэхээр бол сая энэ оны төсөв бол одоо урд хожид байгаагүй өндөр хөрөнгө оруулалтын зардалтай төсөв болсон шүү дээ. Тэгэхээр магадгүй бас гişүүд одоо тойргийнхон одоо онцгийн шаардлагагүй зардлаасаа татгалзах юм боломж байгаа юу? Та жишээлбэл ийм зэрэг гарах уу? Яг уу манай сонгоны хайрхан дүүргээс би сонгоцсон. Сонгоны хайрхан дүүргийн хувьд бол тулгамдж байгаа олон асуудал ихтэй. Дүүргүүдийн нэг мэдээж хэрэг улс нэгдсэн бодлоор асуудал тантахад яг л адилхан олон хохо шийдвэрийг дагаад л явна. Зөвхөн манай дүүргийн хувьд бол тийм их том бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын дүн өндөртэй биш хүн амтай харьцуулахад тулгамж асуудлууд их бий. Цаашдаа шийдэх асуудлууд байгаа. Зөвхөн нийтээрээ энэ хямралыг гитлэн давахын тулд хөрөнгө оруулалтынхаа тодорхой зардлуудыг хомья гэвэл яг адилхан л их хурлд шийдвэр гаргаад л явчих байна.